Сайн бацхан үзэгчтэй үндэсний өв соёлыг түгээн дэлгэрүүлэгч Монголын үндэсний малчин телевиз малчин айл нэвтрүүлгийнхаа могоо жилийн хамгийн одхон дугаарыг үзэгч та бүхэнд бэлтгэн хүргэж байна. Энэ удаагийнхаа нэвтрүүлгийг бид Дорногов аймгийн Далан жаргалан сумын 3 дугаар багийн малчин, сумын авраг малчин Бямбагийн Бямтарч гэж айлаас бэлтгэн хүргэхээр зочилж ирээд байна. За тэгэхээр өнөөдөр бол могоо жилийн хамгийн одхон өдөр. Одоо битүүний өдөр гэсэн үг шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр яг битүүний өдөр бол одоо Бямтарч ахандаа ирж таарлаа. Тэгэхээр одоо айлтаа сайхан битүүлээд очоо да тийм ээ. За. Тэгэхээр битүүний өдөр одоо бас ингээд хөдөөний айлд очиж өнөөдрийн айлд одоо зочилж ирсэн сэтгэл ямар байна? Мэдээж одоо нөгөө цагаан сар гэдэг маань малчтын баяр те. Одоо ширүү өглийг даваад өнтөө давснаа гээд одоо тэмдэглэдэг баяр шүү дээ те. Тэгэхээр анх удаа яг малчин айлын одоо битүүний өдрөөр байх гэж байна. Тэгээд сонирхолтой сайхан байна. Өнөөдөр бас тэнгэр хаач орсон жоохон сэрвтөр байна. Магадгүй одоо энэ могоо жилийн хамгийн сүүлийн фуд өдөр биш бас магадгүй бах тийм ээ. Тэгвэл бол одоо гэр бүл дотор бол уур амьсгал бол халуун дулаан сайхан байна. Ингээд үзэж та бүхнийг айлдаа өрий айлын эцэстээ танилцуулъя. Сайн байна уу? Сайн. За, тарган сайхан үржиж байна уу? Сайхан онцог тарган сайхан үржиж байна. Сайхан үржиж байна. За. Хаврын цартаач золголоо да. Золголоо. За, сайн цааж байна. Сайн үрж байна. За. Үржээд авдаг сайхан. Би ямар сөргөмөнд байна уу? Энд байна. За, ямар нэртэй газар үржиж байна? За. Далан жаргал байгаа таг онцгой дөр үржих гэдэг газар. Онцгой дөр үржээ. Тий. Оо за. Чинь сайхан тарган сайхан үржиж байна уу? Энэ жил жуулныг сайхан дулаахан тогтоол өгөл болж байна да. Өнөөдөр ч нүгэл дуусгаж байгаа гэсэн чи жоохон хуйсгнор байна уу да. Тийм байна. Хэ? Энэ жил ерөнхийдөө сайхан дулаахан бас нэг амлын цастай их цас орчоогүй их цас орох гэсэн сайхан уржиж байна. Энэ жилийн хоол сайхан зундаа мартан бол Өөснөгөө сайтай байсан болохоор хоол гайгүй сайхантай малын тарга тавиарыг хондажгүй тарга сайхан бол. Сайхан. За гэр бүлийнхнийг сайхан танилцуулна да Бямтарчхаа. За. Манай эхнэр Чангнай Ямгалан гэдэг хүн байна да. Бац. Авгал дундгаа аймгийн үлжсэн юм. Боогол. За хүүхдүүд хэдэн хүүхдтэй? 3 хүүхдтэй 2 хүү нэг охинтой. Изи. 2 хуулан одоо айл болоод бартгаатсан. Изи. Охин хоёутан. Нөө за. Тэгэл энд та хоёр маань хоёулахна. Хоёулахна. Хоёул тэгэл. Эд маллаад. За гэдэг. Байж байна. Дээрээ. За. Таач нэгээ бас давхар бас өөр алба башаад аваад. Тий. Монгол алт компанид ажилладаг. Нөө за. Одоо энэ ирж явахад замд таарсан үйлдвэрээс Тий. Чи одоо Монголдо Евразийн үйлдвэргээд том үйлдвэр хийдэг. хийх. Тэр үнтэл ажиллаад. Тэр бодож байна. Та Бямтарч уурхаачин болоод. Уурхаачин болоод би одоо энэ жил 10 шигчилдээ. 2007 оны 1 сарын 1-нд Монгол алт компанид үйлчлэгээний жолоочоор ажил бараад. Тэрний хажуулаа зовар ажлын хажуулаа зовар маллаад. Өдөөж ирэхтэй явж байна да. Бас мэрэгчлээ. Малчин уурхаачин гэдэг. Чи малчин уурхаачин биш Тэр тийм. шүү дээ. Гэхдээ одоо чинь завцаараа мал гэдэг чи одоо малын ажил чи одоо тийм амархан хийж ажил биш. Одоо амгалан хийх хэмжээлээд байна уу? За өөрөнд тэгэл гарт эрүүл гэртэр юм болоод тэгэл ганц л яцгоо гурчаад аргэрэг авчвал манай ханил байл да. Одоо ганцаараа эмэгтэй хүн ч одоо тэгээд энэ олон ажлыг амжуулах гэдэг хэцүүтэй амгалан хийж яаж амжуулж байна одоо? Оо яах вэ? Тэгэл сурсан болохоор чинь тэгэл гэлцүүлээ. Гэлцүүлээ. Гэлцүүлээ байж ин та. Уугуул нутаг хаана та ясмал амтай ч мал үлцэдэг гэсэн тийм. Тэр уугуул ер нь одоо явж ирсэн юм. Ойлоо үлцэлтэй. Хоёр жаа. Зөө.
2003 онд Дорногов галан жаргалан онд яриад л одоо хүртэл. Тийм. 23 жил. 23 жил. Оо зөө. Яагаад бөөрсөлгөх болчих вэ? За, ер нөгөө хүүхдийнхаа хичээл сургуулийг л ер нь дагаад ирсэн дээ. Тэгэл яханд төв юу гэж одоо нөгөө хүүхдүүд тэр үед чи яг манай хоёр сургууль сууж эхэлчихсэн. Тэгэл ер нь яхан төв газар мараадуулж хүүхдээс суулгая гэж бодсон. Тэгэл зах зээлтэй ч ерөнхийдөө хаана төмөрлөмтэй, засмалзамтай маш нэг дэвтэрч суугаад борлуулах, магшил борлуулсанч одоо дэвтэрч бүтцэйтэйг зарчим бол тэгээд юм л одоо үнэртгэн царай өндөр ихэл басал тий. Наашаас зөөсөн ч амар тий. амар Зам харилцаа холбоо сайтай болчихоор ш тэгээд бүх юм лаараа дээр болно л доо. Тий. Харин зүгээр яа гэм бол энэ одоо малтай одоо энэ уулуурхаатай энэ том үйлдвэр чинь жоохон ойрхон байх. Мал малхад ер нь жоохон зөв өндөрлөлтөй зүйл мэл байх уу? гоо яг одоо тэгээд төдийгээс Аваа аваад талч гэдэг юм уу? төдийгээс аваад 18 жил одоо ингээд цонг хэн зогцож амьдрал байж байна. Одоо уурхаа хаасайг бол уурхаа нэгдснээс хойш яднуус ориглоод уурхаагаа гоо Ойлгуулж чадахгүй. Тэгэхээр завсар зайгаар нь малынхаа бэлчээрийг бас жаахан сонгос хийгээ тэгэл явж байгаа өсөөгөр бол одоо ягаад ч уулуурхаа гуугаар амьдрна гэж байхал байчлаа. Ерөнхийдөө хамгийн олон лицензтэй самчууд Дорногов галан жаргал болсон шүү дээ. Аа зөв. 108 лицензтэй гэдэг одоо хэдэн жилийн өмнө гэж ярьж байсан одоо нэмэгдсэн бол. Тэгээд одоо тэгээ малчид одоо зогсож юм дэрхээс одоо арга басгүй. Эдийн засгийн одоо гол тулгуур юм л да тий удирхачуд. Тийм Монголынхан бол эдийн засгийн гол тулгуур нь болж л Ястаа юм байт юм биш үү? Одоо цемент нөө нүүрсэн байна, шохон байна, жоншн байна. Анч одоо нөө төмрийн өдөр байна. Бүхэл төрлийн уулуурхаа үйлдэл байт юм биш үү тий? тий. Энэ тийм болтой юм байна. Тэгээ энэ чинь бас төмрийн өдөр гэдэг чинь одоо цементэнтэй ордог бас л их уйлдаатай байна. Одоо гөлтгөн орж байна, цементэн чинь төмрийн өдөр орж байна, шавар орж байна. Энэ болгонд бас ингээд нэг цементний үйлдвэр бол суур тавигдсан энэ болон бүтээгдэхүүнүүд нь бас нэг дор Бүгд ингээд тойроод авчаад байна тий. Тийм учраас бас гол. тэр шохой бол бас нэлийн дээгүүр ордог шиг байна. Тэгээ гөлтгөн ордог. Төмрийн өдөр ордог шиг байна. Тэгэхээр ер нь их л баян нутаг байна да танаа нутаг. Ер нь Орсон дээр бол одоо юм юмтай юм тэлгэр. За цагаан сарын бэлтгэд хангаж байна уу? За ер нь хангаж байна ч одоо хангахаас явж чинь маргааш шинэ сар Одоо тий. Бэлтгэл ямар ч байсан хангагдчихал байж лээ. одоо тэгэл ерөнхийдөө битүүлэг Тий. битүүлэхэд дэлбэлтэл энтэй утаагаар Бэлний шхуул болчиход байж энэ та. Таны ер нь ээлж мэлж тарчааг байгаагүй нөө. миний ээлж одоо ажил амраад яг цагаан сарын шинэ нэгэн гэртээ байхаар Оо зөө. Энэ жил л тэгээд харч. энэ жил таарч. Ер нь зарим тохиолдолд ажил дээр Ажил дээр шүү дээ. Цагаан сараар байхгүй шүү дээ. Сүүлийн 2 жил 3 жил бараг дандаа ажил дээр шинэсэн шүү дээ. Цагаан сараар байхгүй тий. Тэгээд Ашинтай шинэ нэг тэгээд энэ жилээр харин нөгөө энэ чинь 18 даваа учраас шинийхэн нэгэнд гэртээ ийм гэж байгаа байхгүй. Залгаж байхгүй. Шинийг гаргаж яаж. зөө. Хүүхдүүд бол одоо тэгээд шинэ нэгэн талтай хэж ирэх үү? Одоос тэгэндээ тий. Уулын ч ихтэй ойрхон юм байна уу? Энд бас нэг одоос Тэгээ наашаа бас сайжруулсан замаар давхгүй ороод ирэх манай авч бас Зам харцсангуу сайн байна. нэг 2 км ирээнэл яг шороогоор нь бусдаар манай тасмал сайжруулсан замаар яваад ирээд. саршин гаргаж одоо тэгэл хамаг юм цэвэр цэмцгэр байлгаж хийх ажлууд бол их л байгаа байлгүй дээ. Байлгүй дээ бас. яг хоо энэ гадар дотор юм аа зөвөрн. Огшороо зөвөрн Амгалыг гүйцэтгэг ба. Ууз уушны асуудал болцсон тийм ээ. Гойс болсон. тэгэл
хоолондны асуудал болоо яах вэ одоо тэгэл зэгцэрсэн. Хамгаа засна. Тэ идэ удагаан засан тэгэл хогшроогоо цэвэрлчэндээ. Эрт битүүлдгөө. Мал хоогаа. Яах вэ тэгэл ажлаа амжаал тэгэл битүүлэндээ ирнэ. Өдрийн ажлыг амжуулаад оройдаа тэгэл Битүүл чинь ингээл бас яг нэг нөгөө сахалтаараа нэг бол нэг алга мэлхийн энэ төр бол тоглодог ус. Одоо ч юм тэгэл сайхан муушгадал даалуудал Тэгээд яг уу тэгээд шагаа тоглох хүмүүс өө шагаагаан тоглоно. Шага алаг мэлхээ өрнөө. Үрхөө. Өрнө. Зөө. Манай хүүхдүүд бас шагаа тоглодог шүү дээ. Мөрөрлдүүлэн шагаа. Зөө. Шага нөтнцэр нэг нь шагаа юу яа хамна. Ашигын юу лээ. Ингээд сум шидэд сум гэдэг чинь нөгөө гинжи хэлж байгаа. Сум шидэд ингээд шагаа шүрдэг. Тэгээ хамгийн олон шага авснаа хожоо. Өвл ерөнхийдөө шагаа тоглолтгүйгүй бас унга идэг байдаг. Бас тэгж ярьдаг байдаг байсан. Одоо тэгээ ингээд цагаан сар болоод хавар их сар гарахлаар шагаагаар тоглоход бол боломжтой гэж. Дээр үесэл тэгж үздэг. Хэл тогтцсон тий. Тэгэхээр өндөлсөн тий. Тэгэхээр бол шагаа тоглох болно. Яг өвлөө үетэнд томолоо хэл бас арай баг байх үед бол ер нь оноогүй энэ тол энтний гэдэг учраас шагаагаар нэг тоглолдог. Тэнд ажилладаг. Танад чи бас энэ намрын нохоон өдрүүд шилдэг өрхийн үйлдвэрлэл эрхлэх чинь гэсэн биз дээ. Амглаа их ч тий. Юугаар авчихгүй. Энэ одоо суу бүтээгдэхүүн цагаан дээгэр тий. Зөө. Энэ нөгөө ноднон Дорноговтой юу Дорногов аймгийнхаа хэмжээнд юу яасан. Очиж оролцож Дорноговтой өрхийн үйлдвэрлэгчээр шалгарч байсан байхгүй юу? Шилдэг өрхийн үйлдвэрлэгчээр шалгарч байсан. Бусад үед одоо ер нь бол 12 оноос хойш ерөнхийдөө энэ сүүс бүтээгдэхүүний хийж үйлдвэрлэж ингээл явсан. Сумандаан бол ер нь бараг жил орон тэргүүлдэг. Тэгээд одоо ерөөсөө тэгээд бараг тэгээд одоо сүүлийн 2 3 жил сумандаа оролцоогүй шиг одоо нөгөө дараа үеийн залуучууд нь боломж олгоётой ч бас тийм ээ бас. Тэгээ бас тэгж явахгүй болохгүй шүү дээ бас. Тэгээ ноднон яг аймагтаа очиж тэргүүн бэрийн авч ирсэн. Энэ жил бас явж амжаагүй даа тий. Ойд сум биш шүү дээ. 13 оноос хойш л одоо сум төлөвлөгөөнөөр дөрүүлж медалууд авч байсан. Дандаа болцсон юу яах вэ? Ингэнийхээ сүн бүтээгдэхүүнээр олцгоо. За тэгэл янз штэ тэгэл ямаа их саадаг байсан ямааны бүтээгдэхүүн чих гарна ингэнийхээ нэгч гаргана тэгэл ингээд хосоор тэгэл одоо сүүлийн үед өхөр гарч байгаа тэгэл баг малынхаа бүтээгдэхүүнээр бас ингээд 10 гаруй тэр төрлийн бүтээгдэхүүн хийж чинь ингэний хараа бас 10 гаруй хийж чинь ингээд тус тусд нь ингээд хийгдэн тэгээ нөгөө хооронд нь холиод байна гэж аахгүй тэгээ одоо сүүлийн үед яг өхөр юу байгаа одоо энэ нөгөө бэлчээр насаа болоод нөгөө баг мал бас их олон байх хэцүү болчиход байгаа байхгүй. Тийм болохоор нөгөө баг малаа цөөлөд үхрэн ахиулаа. Тэгээд үхрийн бүтээгдэхүүн ингэний бүтээгдэхүүн хоёр болчиход байгаа байхгүй юу. Тэгэл ингээл одоо эндээс бол ингээд харагдаж штэ тий. Одоо энэ цагаанууд нь болохоор ингэнийх баг тий. Эдгээр чинь ингээл бүгд ингэний бүтээгдэхүүнүүдтэй л дээ ингээл ингэний цагаан тосон наарууд нь өрмөн байна. Энэ хайлмаг нь байна. Тэгээд одоо тэр үхрийн өрөн байна. Энэ одоо ингэний яг ориг аруулна. Энэ доотлынх нь бол үхрийн аруулгалтай. Тэгэл ингээд хослоо яваадсан. Тэгээд үхрийн эзгээ. Тосно. Энэ тийм байх тий. Ингээд тосон таасан. Тэгээд нөгөө ингэний аруулч өөрөө тослог их учраас ингээд хичнээн ингээд том ингээд сайхан зүсээ тавьсан ч байсан ингээд хөлтгөлөөр ингээд бутгаад очдөг байхгүй. Ингээд нөгөө тослог идэх учраас бусад малын аруулыг бодвол хагарах нь их байдаг байхгүй юу? Ингээд хагарчдаг. Бутайдаг. Тий. Энэ юу юм алагч? Энэ олохтан зэрэг нөгөө ээзгээр хийсэн юу байхгүй юу? Одоо би болохоор салаад л гэж яриад байсан. Ээзгийн салаад одоо ээзгээ хийгээд цэцгийгөөр базаал ингээд юу яадаг байхгүй юу? Хийдэг. Тий. Энэ бас шиндэг дугуй тий. Ээзгийн тос гэхлээр яг энэ нөгөө юу штэ өрмөө хутгаад ингээд тос болгож тэрнийг ээзгээтэй олчдаг байхгүй юу?
Тэгэхээр тэр чинь бас арай өөр бол энэ болохоор зүгээр яг дан ээзгийгээр салаад ичиж байгаа байхгүй юу? Дан ээзгийнх. Яг л салаад харагдаад байгаа. Би нээсээ салаад гэж. би анхаарахтаа бол нэг юм тунаатай юм салаад байдаг шүү. Тэр шиг шиг харагдаад байсан чинь. Тэгээ нэг чихрээр баяжуулчих байгаа юм байна те. Тэгээ яг жоохон үзм юу хийгээл бас жоохон амта өнгөцмтэй явах гэж байгаа болгоол хийчихэж байгаа байхгүй юу? Энэгээр энэ юунд оролцох вэ? Оролцсноо ер нь бүхэл төрлөөрөө ер нь юу хийж энэ тэргээрээ л ордог шээ. Юу цагаан этэйгээр юу хийж болох тэр болгоно гэл орнолдоо ер нь цагаан сар болж байгаа учраас бас нэг арай юуг хийгээгүй л байна. Торто. Бас торт юу? Торт нэ. Оо зөө. Таргаар шууд арцаар гэдэг. Ингэний арцаарч болно, тарг арч болно, альбарч болно. Тэгэл ингэний цэвэр ингэний арцаар. Тэгээ ер нь баярын ёслол ер нь төрсөн өдөр ингээд одоо бид нар ер нь тэр дэлгүүрээс торт морт хөдөлтөж авна гэж байдаггүй шүү дээ. Өөрсдөө хийчихдэг. Тэгээ ер нь ямар ч баяр ёслолын үе дээр ер нь ширээгэн бол ер нь өөрсдөө хийсэн бүтээгдэхүүнээрээ л ширээг чимчдэг юмсан. Тэгэхээр юу яана гэж байдаггүй шүү дээ. Одоо дэлгүүрээс очивол одоо янз бүрийн аваал ингээл те тэгэл янз бүрийн ингээл нөгөө салаад малаад хийгээл ингээл тавьж ирснаас зүгээр яг хурж ирээд идэж ууж байгаа хүндээ ч сэтгэл хангалуун өгж байгаа хүндээ сэтгэл хангалуун бүх юм ориг өөрийнхоороо тэгээд тэр идэж байгаа хүн ч гэсэн цэвэр юм ориг юм идэж ууж байгаагаараа сайхан байдаг байхгүй юу хээндээ сэтгэл хангалуун байдаг байхгүй тэр чинь тэгэхээр ер нь дэлгүүрээс ингээд одоо нэг дэлгүүрээ дангундараас авсарсан бараа авчираад ингээд нэг тавьдгүү дээ тавихч нэг одоо тэгэл угаасаа одоо үрцнээ хийгээл чадчих байгаа юм чи одоо тэгэл ориг одоо яг өөрийнхөө малынхаа бүтээгдэхүүнээр бүх юма хийгээд тавьчих байгаа юм чинь тэгээ одоо яг орой нэг юу би энэ дэр бас зарим юм гаргаж ирж амжаагүй л энэ л одоо тэгээ удаагаа тасгаал тэгэл бас өшөө юм нэмэгдэн л дээ тэгээ удаагаа тасгаал чамин юм гаргаж ирэх гэдэг. Одоо энэ бол зөвхөн эхэлнэ гэж байна тийм. Нас амжаагүй амжаагүй л байж тань тэгээд одоо за тэгвэл хэдүүлээ ажилд орох удаа. За тэгээ Амин димээр баялаг нэмэлт сахарын агуулмжгүй шимт жимсний нухаш худалдаанд гарлаа. 9 түүхийг хүргэж хэрэглэвэл ходоодны үйл ажиллагааг идэвхжүүлнэ. Өтгөн хадалтыг мартая. 9 түүхий. Дэлхийд шоколадны чанарыг бэлэг болон бусад гэж хоёр ангилдаг. Учир нь шоколадны хуйлтай ганц орон бол бэлэг. Бэлэгт орлоо. Бианка. Дамжин өвлөдөн үлдэх бэлэг. Өв соёлоор холбогдох сар шинийн урамшуул эхэллээ. Unitel. Надад кетанол гээл байгаа. Цогцсон өргөн жимэс хураа кетанол төрглээ. Нөхөр нь байшингаа бодлоо. Дахиад кетанол хэрэг боллоо. Кетанол гээл бүх хүнд туслана. Эмийн завраас гач нөлөө хориглох заалтыг уншиж эмч эмзүүчээс асууно. Памперийн ханиадны бэлтгэл. Тухайн найрлагуудад мэдрэх хүмүүс болгоомжтой хэрэглээ. Памперийн Q эмийн завраас гач нөлөө хориглох заалтыг уншиж эмч эмзүүчээс асууно. Хэрэглэгч та Mobicom аппликейшнээрээ цагаан сарын онцлог картууд болон Mobicom сонси багцаас худалдан аваад тавгийн эдэгээ бүрдүүлээрэй. 5 үе бүрдүүлвэл iPhone 17 Pro Max, Soundbar, 100 GB дата, сар шинийн бэлгийн багц зэрэг олон төрлийн бэлгүүд таныг хүлээж байна. Дүүрэн бэлэгтэй шинэлээ. Энэ хэдийн яваанаас татгаш манд шатад шааха мард илжигний мөргөш гүйл төлөө би ясан цайд тэнцэн Өрөөс үнтэй төргөж байхаас төрөөс үнтэй өргөж үгүй билээ.
амин димээр баялаг, нэмэлт сахарын агуулмжгүй, шимт жимсний нухаш худалдаанд гарлаа. Vibes. Амгаланч одоо өдөрт хэдийн инг сааж байна? Одоо энэ 20 гарын инг сааж байгаа да. 25 25 сааж инг. байна. Нэг л санаа да. Одоо өдөө үдэнд болоод нэг л саахгүй болохгүй л да. Нөгөө төлд нь бас хөөхгүй болохгүй шүү дээ. Нөгөө ямарваа нэг юм нөгөө баланс өрнө гэдэг нэг юм байдаг үстэй тий. Тэрүүн шиг тэгээд нөгөө ботхондоо бас хөөж эдрий чи нөгөө саадаг ингээд шувцаагаад байвал болохгүй шүү дээ. Нөгөө ботхон өөрөө бас болохгүй өөр хамт юм чинь бас нөгөө дор хаяж 30 сар ихийг хөгдөг амт юм чи. Тэгэхээр энэ чинь бас нөгөө сүүг нь хөвүүлж явахгүй болохгүй. Тэр болгоо одоо тэгээд нэг шов цаагаад байвал одоо тэгээд нөгөө ботхон нөгөө үхэн шүү дээ. Би чи нилээд айдар орсон. Ингэж л зогсдөг юм бэ гэдэг ингээд яадсан чинь зөвхөн энэ хуянгаа тогтоох гэж тийм шүү. Тий, хуянгаа тогтооход ингэм бол асуудалгүй ерөөсөө өөргөө сагдаж байгаа байхгүй юу? Ингээд зогсож байгаа л. Тий. Тэгээ тэр нэг өрөөсөө үл дээр яг цөөхөн ингээг бол тэгээ саачиж болно л да саагаал идэг байсан. Тэгээ нөгөө ингээ олон болоод ирэхтэн зэрэг чинь тэгээ нөгөө байнга ингээд ахтан зэрэг чинь хөл бас хөлн жах хэцүү гэдэг байхгүй юу? 20 ингээстэй өдөртөө та хэдэн литрсэн вэ? 10 гаруйхан литр сүүл гаван да одоо бол. Зундаан бол өөр л дөө. Чинь ялха ногоотой үед бол илүү саадаг. Тий. Тэгээ ялха ингээ ногоо сайтай авах юм бол өдөрт 2 3 ирчин. Та тэгээ сүүсүн бүтээгтүүнээ хаашаа нийлүүлэх үү? Одоо ерөнхийдөө бол зах зээлд олцсон. Тэгээд хаанаас л бол хаанаас хамаагүй одоо Эрдэнэ Дархан Улаанбаатар Дорногов ингээл ерөөсө хаа сайг ингээ хүмүүс мэддэг болсон болохоор утастаа захиадаад авдаг байхгүй юу? Тэр богоноор явуулаад авж шít. Зү. Тий, тэгээд хаашаа л хаашаа гэрвсэн. Танах чинь дид бүт сайтай болохоор харин тий. Давуу талтай маа тий Дорногов төмөр зам байна, авт зам байна. Тэгээ уул уурхаан компани. Тэгээд ингээд нөгөө хүмүүстэй танигдаад юу яагаад ирчихсэн зэрэг чинь хаанаас л таанаас гэл тэгээд нөгөө таньдаг цаашаагаа хүмүүс рүүгээ ярьдаг хэлдэг үз. Таавал одоо энэ бүтээгдэхүүн цэнтрээс ярьдаг үз. Тэгээд тэргээр нь дамжуулаад танилтал ах トゥ тэргээр л Ийшгээд 5 шин малтай айлна лээ тий. Тий. Өмнө гойроо чинь бид нарыг бас явхад бол өхөр бол нэг айлууд бас яадгүй юм бэ? Тэгээ яг мал бол одоо байсан. Тэгээд нөгөө уул уурхаа юугаар болоод нөгөө баг мал нэлээд цөөхөн. Тэгээд баг малаа төөрүүлэхгүй бол нөгөө нэг юу надад хийлгэх юм байл та хэлээрэй. Би туслаад. Одоо хаана гоё? Юу? Гаргасан юм уу? Гой. Орхоо ажилчид авч ийн өсөө. Сүгэ авч ууж ийн. Юу, хоормгийн л авч уудаг. Харин тийг сайн дээ. Хоормог авч уун. Тэгээ буцалгааг нь авна. Буцалгаа их унштай дээр чинь. Тэгээ нөгөө амтанд нь орчихдороо тэгэл хоормог буцалгаануудаа. Их авч уун. Хоормгийг бол тэгээд уурхахаа яхаа нөгөө ажлын тараал нөгөө амралтаараа явхаараа гэрээдээ нөгөө айгүй их авч уудаг байхгүй. Тэгэл яг нөгөө баахны үе болохтан дээр хичээлээ. Тэгээ авч авдаг. Одоо тэгээ цагаан сарын таад нэлээ. Тэгээ одоо хүмүүс олохтан дээр бас манайхан тэгээд энэ л да жижиг савлгаатай гоё ингээ савлгаанд хийгээд өө давхар гарч байгаа юм уу? Бүүшөө. Савлгаанд хийгээд юу яагаач ээ? Минь дугар. За. Наад мо буура. Оо яана. Хэрэг тарих гэдэг буур нэр. За одоо болохгүй бол болно минь. Нэг хөдөлсөн бол наадах ч байхгүй. Хитэн ботор дижиг. Гүй 2 3 юм тийжэнэ. Энэ нэг сүүлд гарсан юуны торон гунжны нэг хэдэн жижигхэн хэнз ботог байдаг. Тэгээ тэрнийг тийжээгээд энэ жид бол цагийн сайханд тийжээдэг юм байхгүй л дээ. Тэгээ нөгөө хэдэн жижигхэн тийжээдэг байхгүй бас яах вэ? Тийжээл өгч ивэл бас хэрэгтэй гээл. Зурх юм уу? Зурнаа. Би зурх уу? Яах. Тэмбэдтэй гараар зурх. Эндээс одоо тийжээдэг юм аваад үлдчих юм уу?
Тэгин тэгээд сүүлд нь өвс аваад өгчдөг. Тэгээд өдөөс хойш өөрснөө өвс чи бас нэг ойр зур явцдаг байхгүй юу? Наа зэ. Эрхлүүлж байгаа юм. Тэгэхээр суулна ч нэг юу яах юм байхгүй. Нэг тижээгээд ах шаардлага байхгүй. Цаг сайхан, энэ жил цаг сайхан нэг юу яахгүй. Тэгтээ яг эрхлүүлэхгүй бол бас болохгүй. Томпондоо өгч юм уу? Хошовч энэ төр байхгүй. Томпондоо өгч нөө хошовчонд идэж чаддаггүй юм тийм ээ. Сураагүй байгаа юу? Тийм ээ, ер нь нэг юу яадаггүй. Тэгчих. За л энэ гаргах юм. За би гаргаад гана. Та би л гэдэг. Надад нэг хийх юм өгчихгүй. Наатан гарга. За би яг зүвийг бариад болсон шүү. За нааш. Муу гаргаж. Таша. Наад гурвч идэг. Энэ гурвыг л эрхлүүлдэг юм. Тий, тэгээ бас нэг юу яана. Чи бас эдгэр чи бас дор өөрсдөө бас юутэй. Цагаан ч айгу том юм биш. Цагаан тором. Нэг насны ах юм. Нэг ах. За ч тоо бөөм бөөр өөдөө савж нөлөмчгүй лээ. Хамрын дугаараа нэг сонир бодоо өчтэй шүү. Юу энэ чи? Энэ адууны өөх. Сон юм гэж байгаа шүү. Адууны өөх бас юунд сайн уу? Энэ малын тамир танка юунд хачин сайн шүү дээ. Эхлээд элгийн өгнө. Тэгээд элгээ идэ дууссан. Энэ элгээ идэ дууссан. Одоо тэгээ өөх энэ гэж байна. Ингээд одоо энэ нэг малын тижэл авахад энэ малын ерөөсөн элгнүүд айгүй сайн байдаг байхгүй. Тэр дунд адууны элэг гэдгийг. Тэгээ нэг адууныхаа элгийг ингэж өгчөөд энэ тижэл идэхгүй байгаа. Тэгэхээр нэлэг өгөөд. Тэгээ элгээ идэ дуусч одоо өөхөө идэж байгаа. Тэгээ ингээд элэг өөх идчихсэн цагт эдгэр чи юу яахгүй шүү дээ. Тамир танки алдна гэж аахгүй. Зөө. Яг нэг өгөхийг бол би сонсч ирсэн юм байна. Гурван хэрчим өгчдөг ингээл. Ингээл нэг гурван хэрчим өгөхөд тэгэл болно өдөртөө. Болоо. Яах гэдэг юм бэ чи? Дотроос нь бас яаж ин тий? Өөх илүү өгч нөгдөг чинь. Тэгээ нөгөө айгу дуртай идэв юм шүү дээ. Тий. Айгу дуртай ингээл идчихсэн шүү дээ. Энэ элэг адууны элэг өөхний амт бас шал өөр идэг юм байгаа. Тийм л бах та. Тий. Тэр амтанд нь бас болж идэг баг. Тий. Тэгэл жигтийнхэн дуртай идэнэ. Нулимсны гойчсон биз дээ. Өнөөдөр хүйтэн болоо тэгж байгаа байх. Салхитай болоод тэгж байгаа тий. Салхилаад. Одоо эдрийг гаргах юм уу? Гаргана. Одоо гаргаад энэ тоох гээд ирж байгаа шиг байна тий. Нөгөө хэд манд тижээлээ идэ дуусчих вэ? Энэ яг хоо тижээлээ идчихээ үлдчихнэ. Идээд үлдэн. Үлдчихт юм уу? Чи энэ маяг үргэх гэдэг нь. Гаргач. Эднөөсөө гаргач. Нэг татах уу? Тий. Зээ. Чиртэ гарцгаая. За гар. Хэдийгээр ингээд том биетэй байгаад байгаа боловч тэгэл нөгөө амтны үр зулцаг юм гэсэндээ ингээд бас яг хөөр гаргаж байгаа шүү. Тэ. Чи мүлдүүд. Энэ өөхөд чиг үлдэх юм уу? Тэ. Тэгээ энэ эдийг сүлдэн жоохон юу яач. Хөөр. Жижиг чи одоо шүү. Тэ, үргээд марнаас үргэж илэн. Өөр одоо тижэл мижэл яаж лөө нөө? Одоо энэ эдүүдийг юу яачгаа тижээчгээд юу яана. Одоо энэ хөлдөөсөө цэвэрлэн. Хөлдөөсөө цэвэрлэн. Хорооныхаа энэ юуг цэвэрлэхгүй болохгүй. Тэгэл өдөрт ч одоо энэ эдрээ чинь бүгдийг тагдлах. Тагдлаа. Одоо энэ эдээ дараа нь яг өвс тавьж өгнө. Тэгээ одоо за энийг юу яа дөө? Тийм. Бямдар жах бид өөр цэвэрлэе. Бямдар жах бид өөр цэвэрлэе. Та хор. За, орно. За би энэ доторхын дээр цэвэрлэж өгчөө явъя. Энэ хорглыг нь яа тий? Хорглыг одоо ингэ хурааж угаал 100 намруулахтаа зэрэг аваачаал асах юм уу? Тэнд асгаж угаал төлнө штэ. Төлнө үстэй. Хамгийн ихтэй ч одоо нүүрсний дараа л орно шүү дээ тэмээний хоргол. Зөө. Эцлэг өндөртэй. Барагтаа бол дамаа өвлийн их үйтэнд бол энэ хөлдүүгээр их цогон дээр хийгээд асаачтай билээ. Тэгээд уугаал асаал бараг л коксч. Зөө.
Өхрийн аргалын дэргэд бол хамаагүй илүү ичлэг өндөртэй. Илчтэй. Тий. Тэгээд өвлөний аргалаа ингэж богнуулчихж гоо хавар хатглаар нь хүмж савлаад Өнөөдөр ч юм бол одоо өстө хамаг юм цэмцүүлэгдэг өдөр үстэй юм чи. Хараагаас одоо шинэ сар гарах гэж байна. Шинэ жил гарах гэж байна гэж. Гал морин жил гэж. Гал морин жил гарах гэж. Тэ. Би ингэ дор бөгнүүлээд байгаа шүү. Ерөнхийдөө хасах гээд амраа нэг газраас бөгнүүлээ хийчихэл. Тэмээ их шийдэг амтаг нэ тэг. Ер нь их шээд. Тий. Тэгэхээр шинэ гифтрийн яаж хуурай байлгаад байна? За ер нь өглөө тормогч явах хашаатайгаа юм. Эхийн уулгатан зэрэг босгоод яахан аргалнаас нь өндөрүүлээд араанаас босгоо гаргачихтаа зэрэг яахан тэмээч сурчт юм уу? Яг урагшлал өөрөөсөө гараад хийчихдэг. Тэгэл буцаад хараа руу гардаг тийм л. Оо зөз. Ер нь тэгээ малж байгаагаас болж ил тэмээч ямар ч малдоо эзнийхээ үгэнд орно гэдэг юм уу? Хөндөрүүлэнгүүтэл гараад хийчихдэг. Тэгээд энэ амьд амтал болсон юу ч одоо хүйтэн нойтон газар гівтээд байх юм шиг үү тий. Авахгүй маргааш ахаал нөгөө тгчийн нөгөө оргол чи нэгээр нэмэгдэцэл байж. Тийм шүү дээ. Ашиг олон ихтэй тэмээнээс ч одоо юу ах вэ? Цагаан эдэд боловсруулах уу? Цагаан эдээ боловсруулж байна. Мах бас гайгүй үнтэй. Шас. Болтгоо ер нь Одоо хонио яах юм? Жохон өдөр тийшээ энэ салхи малх жохон нар хөөрөө жохон дулаархыг харах уу? тэгнэ. Тэгэхгүй бас ураагүйгээд Хөөлийн салхитад бас гүч битгий юм тий. мал төлөлж байвал бас Эртхэн шиг хашаагаа сайхан сэрүүлчихэд хэдүүлээ. Битүүлэгний хаймыг бэлдъя. за Гэхдээ хүүтэн биш. Одоо энэ чи өхрийн суур хийх гэж байна ойлоо хайд. Өхрийн урмуур. Тий. Өхрийн урмуур хайлнаг хийж яах гэж. Энд чинь нөгөө хураацсан өрөм байхгүй юу? Өрмөө одоо ингээд 100 намар хураагаад тэгээд эсгээд ингээд мурацсан. Тэгээ одоо ингээд энэ чи юм ягаал хайлгаал. Одоо ингээд ялгаа нь юу ах вэ? Тэмээх мөн ядгаагүй адилхан өрмөө бас ингээд хураагаад эсгээл тэгээд юу ягаал хайлгаал одоо тэр цагаан тасыг шууд хайлгаад хайлмаг болгож өгсөн. Тийм шүү. Тэгэл хайлмаг болгочдөг. Нэг бол дан өрмөөр нь ингээд хайлгаад бас юу хийчин. Хайлмага хийчин. Тэгээ одоо энэ өнгөрийн өрмөөр хийж байгаа хайлмаг болгохтан зэрэг одоо ингээд яахан идэхтэн зэрэг нөгөө шараараа эргэж гулгдаг мулгдаг гэж хүмүүс тэгдэг штэ. Тийм юм бол байхгүй. Ингэнийх бол тэгнэ гэж байдаг. Би энэ хоёул шарт тас авах юм байна. Тий. Энд яхаа шартсаар байж шартс тий. Ял хүмүүс л юу яаж лээ хүн харахлаараа шартас гарахаа байж та. Гал нэгдэг дээр гарахаа байж та гэдэг юм мэдгүй минийх мэддэггүй шүү би бол хичнээн хүн байж тээсэн юу яаж тээсэн гэл тархаа юу яа өрөм жаахан хэдий чинээ эссэн байна төдий чинээ шартасны илүү гарддаг. Яг эсээгүй өрөм болоод шартас гарна гэж байдгүй. Гэтэ нөгөө өрмөө эсгэхтэй нөгөө зөв эсгэх ёстой. Бас буруу эсгээл нөгөө ахарсан янз бүрийн болоод ашууруулчуд бас муухай. Тэгэх юм бол цагаан эдэ муухай болдог аахгүй юу? Ямар ч тийм юугүйгээр эсгэж барихгүйгээр зөв эсгэлттэй бол яахчгүй. Ба өнөрнөөс өстой гоё. Одоо тэгээ та баг нь өдөр өдөртөө хайлмгаа хийх үү цагаан сараар? Тэ ингээд хайлмаг хийхэд бол айгүй амархалаад. Альмаг хийж гурил хийх юм уу та? Тэгдэггүй. Наадах чинь нөгөө өөрөө шарт тас ихтэй нөгөө цус өрөм учраас юм аа мөтлөгч. За яах наадах чинь багхан гарч энэ юу юм бэ лгөө? Шинэ өрөм байсан юм бэ лгөө? Зү. Тэгэж болж байна. Батэрч. Ийм. За. Би чиг баг хийд юм байна тэгвэл бүрэл. Тэ. Тэгээ тухайн тэр нөгөө өрөмнөөсөө болно ер нь. Тэ.
За одоо нөгөө юунуудаа хийх үү? За арай болоогүй. Ингээд Хачирнуудаа. энэ юуны их байвал урлан жахаа ахиухан хийвэл аштайхан болтгүй. Биштэй болж байна тий. Бултраад Тий. тийм байна. Одоо тэгээд манай охин бол энэ айлын майлгыг бол бүгдийг хийхдээ одоо би хүүхдүүдтэй өөрөө айлын хийх юм байчаад байна уу? Ана баг манай цуг амьдэрч байгаа юм тий. Тий, одоо нөгөө амралтаараа ишчээ байж байгаа. Сая дөнгөж мэдээд ястаа нөгөө хэд хоног өмнө ишчээ байж байгаа энэ. Амралтаараа ишчээ байгаа. Оёстой. Юугаас өсч байна? Энэ хятад суртгээ. Тийм. Одоо хятадын нөгөө чиндөө мөдөд сурдаг байхгүй юу? Ямар мэрэгчлэр сурж байна даа? Энэ олон улсын бизнесийн югаараа сурч. Хацаалдж бод харж байгаа гэж тийм би. Хий. За, Хич. Хийх уу? Оо тий. Хажих уу? Хич надаа ич. За, болох хаа тий. Хамсаж байгаа Хамсаж үздэг байгаа юм да. Одоо хүмүүс чи эко хэрэглээ мэрэглээд энэ сахар болдог чинь бас их баг хэрэглээд шүү дээ тий. Үзэм чинь бас өөрөө сахар. Тэгээд чихэрлэг яадаг юм доо. Одоо ер нь оргиорн л хэрэглэнэ гэдэг болсон юм чи ер нь. За болох уу? Дахиж байгаа хий. Их үү? Та дэрэн форс дэр нэг өөр юм. За арай хоёр хэдэн. Тэгэл. Түрүүний тэр өглөөний нөгөө таны танилцуулдаг тэр салаад хийсэн энэ жимснүүд чи их гоё. Тэр өнгө оруулаад тий. Тий. Инээс өсөж надхасаж байгаа хий. Жохон чиш. Өөр хаал юу хаар шít. Баярын ширээн чинь тий. Жохон өнгө. За ингэж болоо орцол тий. Тий. Яг За ингээд хаашгүй байх. за одоо бяцлага бэлэн болоо буузаад хөвчүүл. Ширээгээд чи та. Амин димээр баялаг нэмэлт сахарын агуулмжгүй шимт жимсний нухаш худалдаанд гарлаа. Европ дэд сортын жимсний шүүс Тарзан. Киви. Хад. Жимсний хаан Инто. Польш алим. Чанар шилэнт л байдаг. Европ жимсийг нэг шилэнт. Тарзан. Сүрээр дарагч галмар жилийн хаврын тэрбум цагаан бар сарын шинийн 15. Олон түмний буян саяг дэршигдэхийн тухай ганжуур жадам сумдыжэр эхлэн судруудыг уншин лүүжин тавьж заслын дээд 3 гүрэн нас буян дэлгэрхийн тухай цагаан дарыг хийсэн буян бүгдийг ариужуулахын тухайд ерөөл бүгдийн хаан санжид моломхрон алтан гэрлийн даллага авч морь жилийн заслын бүх номыг уншин урлаг сэлийн алдарнууд ая дуугаан өргөнө. Сүсгтэн болонд номын авшиг шингэсэн утлаг ар шаан хүртээ. Галмар жилийн шинийн 15-ны засаг номын хурал 3 дугаар сарын 3-ны 18 цагт Монгол бүхийн өргөнө. Хэрэглэгч та Mobicom аппликейшнээрээ цагаан сарын онцлог картууд болон Mobihome сонси багцаас худалдан аваад тавгийн эдэгээ бүрдүүлээрэй. 5 үе бүрдүүлвэл iPhone 17 Pro Max, Soundbar, 100 GB дата, сар шинийн бэлгийн багц зэрэг олон төрлийн бэлгүүд таныг хүлээж байна. Дүүрэн бэлэгтэй шинэлээ. Памперийн ханиадны бэлтгэл. Тухайн найрлагуудад мэдрэх хүмүүс болгоомжтой хэрэглээ. Памперийн Q эмийн завраас гач нөлөө хориглох залтыг уншиж эмч эм зүйчээс асууно. Эмэгтэйчүүд бүхэн
удалгүй бүрэн эрхийн өнөөдөр Монгол Улсын гавьяат жүжигчин Хөмрийн Арина та бүхэнтэйгээ иргэн уулзах байна. Сэтгэл зүрхэн тоногшсон хайрын дуунууд зөвхөн энэ тайзнаа ишүүлээ. 2026 оны 3 дугаар сарын 8-нд Эмбан Арина. Дамжин өвлөдөн үлдэх бэлэг. Өв соёлоор холбогдох сар шинийн урам шугал эхэллээ. Unitel. Энэ хэдийн яваанаас бодгош манд шатад шааха. Мард илжигний мөргөш гүйл төлөө би. Ясан цайд тэнцэн. Өрөөс үнтэй төргөж байхаас төрөөс үнтэй хүргэж үгүй лээ. 9 түүхийг хүргэж хэрэглэвэл ходоодны үйл ажиллагааг идэвхжүүлнэ. Өтгөн хадалтыг мартая. 9 түүхий. Дэлхийд шоколадны чанарыг бэлэг болон бусад гэж хоёр ангилдаг. Учир нь шоколадны хуйлтай ганц орон бол бэлэг. Бэлэгт орлоо. Бианка. Амин димээр баялаг нэмэлт сахарын агуулмжгүй шимт жимсний нухаш худалдаанд гарлаа. Vibes. Төсөөхөндөө харин салхи намдаа дараагааг болж шүү. Арай салхи намд яа Тийм ээ. маргаа сайхан болох хаа. Говьчээр нь мод жоохон хор танаа хашаануучаар мод сайтай юм багч. Тэгээ ер нь энэ төмөр зам дагаад ерөнхийдөө бас моднуудыг тухайн үедээ захваанд шафал зэргийг ер нь арай хям төсрөөр өгдөг зардаг биш юм байна. Зөө. Тэрнээс болжлээ чинь мод шафал авч хороо хашаага янзалж. Энэ дугуул их гарна. Их гарна. Одоо энэ хаягдл дугуй гэж одоо ингээд өвөлдөө бас ямаанаас тэртээд үүдгийн тэгэхээр их дулаахан л гэдэг байгаа л да. Харын болохоор одоо нарны илчээ хадгалдаг шүү гоё. Хөлдөөд илжээд яагаад ах юм байхгүй тий. Байхгүй. Ер нь бас арай л бас энэ тэнд хаягдаад утаа болж уу гэж байснаас ингээд өвлжөн дээр байхад бас нөмөр нөөлөг болоод бас хэрэгтэй л тийм байгаад байгаа. Сэндвичээр гоё ингээд дээвэрлж мөвөрлцсөн. Янзын агшаа болсон биз дээ тий. Тийм ч өргөн урт нь 27 м. Дээврийнх нь урт 4 м-тэй тэгээд ийм тэмээгээс ах дулаанд бас арай тогттой орчинд янзын авалтай юм байна та. Тэгээ блокоор ханыг хийцэн. Энэ бол блокоор ханыг хийгээд. Насны гашаа байна шүү дээ. Харин мод шиг ингээд нөгөө илжүүлж салбар нэг тий. Танаас төл авцсан байгаа юм уу да? Төлтэй. Оо зөө. Төлөвлөж эрт юу яасан юм уу? Бас хөвний алдаа юу тий. Бас нэг сахилгагүй нөхдүүдийн талсан хэрэг ба. Арай таваагаар бол гарах нь арай болоогүй юм байгаа тэгээд 3 сарын хэрэг гэсэн баг тий. 3 сарын хэрэг. Тий. Хурагч одоо өвтгөр сайхан махсууч гэж намтан бол сайхан таргадаг хэрэгтэй сайхан байх шүү дээ. Одоо энэ сайхан цаг сайхан дулаахан байгаа дэр болно. Төлөвлөж байхаар юм тий. Хоньны ашаа нүсэл ингээ хан ингээ тэр чигээр ших болно шүү дээ тий. Энэ дээврийн хаягдл төмрөөр ингээд дээвэрлээд хоньны ер нь дулаан өмөр гэдэг чинь хэвтэ хоньны дайны дулаан байх юм бол дээдл нь бол цан цохоод сүйд болоод байдгүй юм биш. Хажуу бөөрнөөс л дулаахан байх юм бол тэгэл. Хогоо хин чи ямар шуу байна вэ? За цацаг тэр бол байна. Тахаа. Оо зөө. Цагаан дахиатай юм ш тий. Цагаан дахиатай. Энэ бол тэр хараалаг охин дахианууд нь бол өвөл хөл мөлдөн ингээ усургаад өөрөөсөө. Маа зөө. Тий. Монголын нөхцөл тус тохиромжтой байл гэдгийг.
Тэгээд зүгээр нэг юм дулаалахгүй юм амбарч идэж одоо тэгээд хосгочдгүй юм бахтай. Хосгохгүй байгаа юм. Ерөнхийдөө одоо онны нэг их одоо нэг ашиглаад байхгүй юм да. Тэр үнийг дэлгээс уултуур дээр ингээд авчихтаа нэг доороосоо даарахгүй, хөлнөлөлчихгүй бол ерөнхийдөө дахиад тэгээд байгаа л гэдэг юм. Зөө. Тэгвэл бас өөртөө энэ дээрсээ өндөг байдаг чинь тий. Цасаг тэр бол өндөглөх үү? Өндөглөнө. Ер нь өндөг дахианы өндөгнөөс хамаагүй дагуу том өндөг гардаг шүү дээ. Шараа маран кило. Тэгээд ингээд бас хожираа янз янзын аж ахуй эргэлж байгаа юм байна. Тий. Хожираа ингээд онгоцондоо хийчихвэл уул нь утраагаад байх нарай баг. Ерөнхийдөө манай яг энэ хавьда бол говь гэх юм байхгүй. Малчууд говьцглаар яс идэхээс гисүүлэл ахачих гэж яс хүлгээл яваад байдаг. Тэгэхгүй тулд хожираа навчраа тавиад өгчдөг. Бас тэгээд хүйтэндээ хожир идсэн мал ус нэг арай мөлчөр байх шиг болоод байдаг. Хана хожир бас их чухал юм шиг байгаа шүү тий. Чухал. Байшин барих гэдэг юм аа да тий. За байшин барих. Ер нь тогтохтой байж л осноо бас бүрдүүлж байж амьдрал сайхан амьдрна гэж бодоод бас нэг байшин барих гэж. Зондаа бол яг энэ богонцгонд ирээд цусландаа гарч идэх. Тэгээ одоо гэр барьж байхаа байчхаад машинаараа жирээд дуртай газар хонжинжод цай олонтой ийдээ дулаан газар бороо соронд норохгүй. Ийм л байгаа ер нь бол. Барилгын материалаа бэлдээл. тий. Иргэцэн барих уу? Иргэцэн барина. Зөө. За ингээд ингэний өөрөө цагаан эдээ яны ингэний сүү гэдэг чинь тэр чигээр нэг хүний эрүүл мэндэд маш сайн илүүдэг байхгүй юу? Одоо доктор гэдэг содоод сахарын өвчин одоо бүх төрлийн одоо нэг юунуудыг хамгуудыг буулгадаг. Одоо чихрийн хідэн сайн гэсэн үг байхгүй сахарын гэдэг чинь тий. Тэгээд ходоод гэдсэн маш сайн. Тэгээ нэг хавар торомтой ингэний сүүг нэг 7 хоног ядаж нэг яг шууд нөгөө ингэнээс саагаад зэлэн дээрээс нь уул бүр сайн тий. Надад юу шиг мэш цаам шиг тийгээр ходоод гэдээс одоо элэг дэлгүү одоо юу ч ийдээ одоо тэр дотор сэтгэл бүгднээс нь өсөөс тэг сайн байдаг гэж тийм. Тэгэхдээ тэр нэг торомтой ингэний сүүг хөг тэгэж хэлчихсэн. Тэгээ нэг 4-5 сар. Уусаа тэр сайн. Тэгтээ ногоо идэхээс нь тий нөгөө мал ногоон цатхаас нөгөө хөр шиг уурхтай байхтаа гэдэг шиг юм шүү тий сүүн бараг. Тий нөгөө одоо яг нөгөө торомтой ингэний сүү гэдэг чи одоо нөгөө юу аахгүй бүтэн жил болцсон одоо ингэний сүү гэсэн үг аахгүй юу? Одоо Улаанбаатар тарцсангуу ингэний сүү ингэний хоором гэдэг ингээ янз бүрээр тавлаад зараад идэг болсон билээ. Тий. Одоо хаасаагүй одоо бас хийгээд идэг болчихсон. Тэгэл та ресторан ирж бүтээгдэхүүн аваад тийшээ нийлүүлдэг багтаа тий. Эсвэл үйлдвэрүүд нь одоо эндээ байгаад байна гоёмстэй. Эндээ штэ. Тэгээд яг энэ тэндээс нөгөө хүмүүс захиалгаар мэддэг хүмүүс чинь захиалгаар авдаг байхгүй юу? Одоо тийм юм одоо тэр яриан сүнгээр тий. Тэгээд авдаг байхгүй юу? Тэгээд энэ тэмээний юм дотроос одоо ер нь хаягхимгүй болчиход байна штэ. Одоо тэмээний мах бол яг тэр чигээр одоо ориг мах болж штэ. Нөгөө ямар ч вакцин хийгддэггүй гэдгээрээ. Вакцингүй маш тий тэмээ чи ерөөсөн вакцин хийн гэж аахгүй. Тэгээ нөгөө бусад малын махыг одоос нөгөө вакцингүй. Тэгээ яг жинхэнэ нөгөө ориг эко мах болчиход байна шүү дээ. Хэдэн литр сүү байсан яг тэр өдөрт нь л боловсруулж дуусгана. Тэгвэл бүтээгдэхүүн болохгүй бол 50 хоноод маргааш за өнөөдөр амжихгүй нэ маргааш ичи гэх юм бол байдгүй байхгүй цагаан эдэн дээр. Тэгээ таас түрүү нэг ярьжсэн шүү дээ өглөө нөгөө малын тав толгой их болохоор баг малынхаа багсгсан гэд тий. Одоо бэлчээр үүс ногоо хэцүү байна гэд тий. Одоо сайлууд ч нөө бэлчээрийн дороотл гээл отор нүүдлийг хийдэг гэл их яриад идэг шүү дээ. Таад манаас энэ бэлчээрийн дороотл талхалтын эсрэг ер нь өөрсдөө ямар арга хэмжээ авчи. За тоогоо буруулж байгаа юм тий. Баг малынхаа тоогоо ерөөсөн бууруулаад тэгээд нөгөө арай одоо ашигтай юутэй гэсэн одоо бод малаа арай ахиу төлөхгүй болгоод тэр чинь нөгөө
тоон толгоороо цөөрөөд тэгээ ашиг шимэн араа илүү болж байгаа байхгүй. Тэгээ дамаачгүй тэмээ бол тэгэл жилийн 4 үлрэл цагаан эдгээр бол тасарна гэж байгаа байхгүй. Энд чинь ингээ энийг хийж чадчих байх юм бол ер нь зах зээлгүй гэж байхгүй байгаа юм чи энэ зах зээл дээр чи ерөөс хаан ч эсвэл тэгэл ингэний бүтээгдэхүүн борлуулагдахгүй гэсэн юм байхгүй байгаа юм чи. Тийм дээ. Тэ. За тэгээ сүү цагаан эдээ та ингээ борлуулт юм байж. Махан бүтээгдэхүүнүүд махан болохоор бид нар за нэг намрын цагтл юу яадаг дөө нэг хот руу оруулж борлуулдаг та. Бусад цагаар бол нэг мах борлуулаад нэг сүд болдгоо шүү дээ. Тэгээ таа ч сайхан зам тээвэр өвчсөн болчихсон тий. Тэр нь бас асуудал үлээд үү. Яг ингээд нөгөө уулар хаан бүснэтгүүд бас хүнийгээ дагаад хүний төвлөрөл дэд бүтцээ асуудлууд нь шийдэгдсэн болохоор хамаагүй бас илүү боломжууд эдийн засаг гарч ирээд тий. Зах зээлийнхаа хувьд бол сайн. Тэгээ сая тэр мангаан дээр таад манай дасан зохицуул асуудалтай. Тийм, дасан зохицуул. Одоо тэгээд одоо олон малтай байх ямар ч талгүй л болчиход байгаа байхгүй юу? Тэр нь л жоохон хэцүү. Одоо тэгээ нөгөө бэлчээрийн даац байхгүй юм чинь. Энэ газар нутаг хүмүүс одоо манайхныг тэгж яхаар гайхах бах тэгээ. Одоо тэгээ штэ нэрэ. Хатаа өрөнд гэснэ 3 сая 500 тэрний тал нь Улаанбаатарт ээж байдаг. Тэгээ тал нь ингээд тархсан мөртлөнгөө газар нутаггүй гэл газар нутаггүй. Бэлчээрийн даац авахгүй гэдэг тэгж одоо нэрэ. Болоо гэж бас бодоод байдаг. Тэр одоо нэрээ тий. Яг л нөгөө сүү хөрөл гişээл явсан байна шүү дээ. Тэгээд ингээд нөгөө уурулган болохоор нөгөө баянгаас ингээд самарсаар аваад буцлагдаг байхгүй юу? Тий. Юу гурил хийсэн та нөгөө юу шиг? Энэ дүү гурил хийхгүй. За түрүү нэг юу яаж хийж чүнийг гэж хоорн гисээ. Энэ нөгөө яг нялхингны сүү биш болохоор ингээд нөгөө юунда жоох хоорн хийдэг байхгүй. Ингээд хормоноосоо жоох хийгээ тэгэл ингээд самарчдгээ. Өөр юу ч орохгүй. Яг нялхингны сүү бол яг тэр дараагаа ингээд юу ягаал шууд өөрөө ингээд хөрөлгөлдөг байхгүй. Одоо тэнийг 20 хэдүүлээ. Тий, одоо ингээд уунштай тасаач уу. Гоо шууд ингээд уунштай. Энд чинь нэг юу яах юм байхгүй. Өрөм авах юм байхгүй. Өрөм авах юм байхгүй. Зүгээр шууд уухаар болж байгаа юм байхгүй юу? За. За одоо энэ жил чинь 17 дугаар жарны сүрээр дарагч юм их гал морин жил гарч байгаа юм байна. Тэгээ одоо Монголчуудынхаа хамгийн төгсгөлийн өдөр одоо Бямбатар жахында яаж одоо сайхан өдрөмжлөө одоо ингээд хэдүүлээ битүүлэгтэй орё. Тийм ээ. За сайн явж гэнэ үү? Сайн явж ирүү. Сайхан үлдэж гэнэ үү? Сайхан. За сайн явж гэнэ үү? Сайн явж байна. Хот наашитан. Жижиг яа сайн явж ирүү. Харин тийм байна. Хамаатай чарнастай үйлчлэлт чинь сайхан болж байгаа юм байна. Яа энэ үйл сайхан үйл болж байна. Манайхаа гээд энэ жил манай сумын хувьд өмнөх оноос одоо 18.8%-аар мал сүрэг маань өссөн. Ийм сайхан жил одоо болж байна. Тэгээд энэ жилийн сүүлийн өдөр Бямбатар жаханда ирээд би сайхан сууж байна. Тэгээд сумын хэмжээнд бол одоо хөвөлжил тусмаш сайхан биш үү? Одоо ямар нэгэн малын хорогдол энэ төр одоо нэг хүндэлсэн асуудал бол ундаг багч мөн тийм ээ? Тэ энэ жил ерөнхийдөө малчтын маань хувьд сайхан үүдүүлж жисэн мал 2023 оны зууд бол нэлээд хүндэрстэй байсан. Сүүлийн 2 жил байна. Сумын хэмжээнд малчт маань сайхан төвлөлтөөс. За одоо ингээ хавартай мэлдээл. Оноо асуумор нутгийн зүгээс мэдээж одоо нөө үс тэжээлийн одоо дэмжлэг үзүүлнэ. Энэ маань одоо сумын хэмжээнд одоо үсний фондонд одоо бэлтгэсэн байна. Тэгээ хэмдрэлтэй үнээр зарж байгаа. Тэгээ энийгээд мэлчт бас хавар нөгөө мал төлөвтэй эрхлэхийн төлөвтэй. Тэгээ сая өнгөрсөн хэдхэн хоногийн өмнө эднес сумын хамлчдын зөвлөгөөнийгээс хийж юм арга хэмжээ зохион байгуулсан байна. За Бямбаа одоо могоо жилдээ дүгнэж нэг ярих уу? Өдөр ярих гэсэн чинь орой битүүлгэн дээр ярина гэдээсэн. Яа могоо жилдээ одоо толоо бүрийн авшиг
ер авахтлан бүгдийн бүрнээр наваад ондмент оруулаад одоорын авартайгаал залгаж байна та. Өнөөдөр та хоёр маань хүн бүлтэй өдөр хин амгалан иш ирж байгаа чинь сүүлийн 2-3 жил яасан гэхээр ганцаараа цагаалсан гэдэг үү яа. Тийм. Амгалан ичээд гүйцэхдэггүй мэн. Өдөр зүгээд чирэгдээд бид тийм байна. Арт чирэгдээ, дотор чирэгдээ л хэл. Ганцаараа амгалан иш нь өөрт нь их хөнгөн байгаа цайг байгаа тийм. Хаасын чинь хилтэн ч хүний ажил хийж байгаа. Хийгээ сурцсан ажил гэдэг чинь тэгээд бас гарт орцсон юм гэдэг тэгээд тийм арай ундаа байх шиг байгаа. Гэхдээ тэгэл яг цаанаасаа ингээл бас жоохон ивүүл байдаг бах та тийм ганцаараа одоо ингээл шиний нэгний өглөө ингээд байхлаар ямар санагдах вэ тийм. Гэхдээ бас л эвгүй штэ тэр чинь байх хэвээр хүн чинь байхгүй болчихлоо. Тийм. Нөгөө гэр үлдээр халуун бүлдээр чинь шинэ жилийн гаргаж явах чинь бас айл болгон чинь өглөө болгон тэгэл бүгдээрээ л байж штэ тэгт чинь энэ ажилтаа гэж яваад өгч чинь тэгэл нэг өргөдлгөөс юм ихтэй шиг сууж байгаа эвгүй ш. Харин тийм ээ. Тий. За өнөөдөр битүүлгээр ирсэн ай сайхалтынхнаа бямдарч танилцуулга үзэгчтэй. Оо тэгэлгүй. Тийм. За энэ секретарьтэй Нахман манай гэр бүлийн хамгийн намхан Бацаахан гэдэг хүн байна. Яа дараагийн он Эрдэнэчэр гэж одоо манай хашин зөөш өөрхөн саалт. Бага Ахман ирсэн бай. За арим батгээд одоо манай ханы ахын хөө. Атон мармалуу стандарттай тэмзалуу яа байна. Сая ах トゥ срэ ойрхон байд юм ш таад тий. Тэ ер нь жил ойрхон үйлдэлгөөж байгаа. Одоо тэгээ өөрөө авартайгаа ойрхон ойршаалтаараа битүүлээд шинэ нэгэндээ ингээд бас ойрхон ийм тохиолдолд бас олон дараад үдгэм имжлэл цаг сайхан болоод бас моторны хөдөлгөөн болоод тийм сайхнаа. Бас тийм байх тий. Тий. Битүүлж байна да. Хаад маань үлчээ сайхлаа. Сайн. Одоо ширүүн үлийн ард гараад ингээд баяраа хийж штт тий. Манай нах бол одоо сүүлийн 10 хэдэн жил 15 6 жил одоо 70 тэмээгэрэн тэргүүлж байгаа. 8-гийн хошоо амрагт юм чи. Ноо тоцт. Эрдэнэ жигсэн хэл зөнтэй юм сороод авсан баг тий. Тэгтээ. Бид хоёр хайлмаг хайлтаа, буцалгаа, хөөрүүлдэг бас хийгээд бусад юм бол бүгдээ сайхан бэлтцсэн байна өө. Энэ цагаан идэг бол тий. Намраас өнгөрсөн одоо 100-аас хойш ингээд бэлтдэг юм шиг байна тий. Тий, ер нь бол 100-га намарчанга хэлдэг. Тэгээ нөгөө тэмээний бүтээгдэхүүн одоо ингээ чи нөгөө жилийн 4 өдрөөр сааж байгаа учраас ерөөсөн цагаан эдэний ингийн цагаан эдээ ер нь хийх байдаг чи ер нь тасралтгүй л хийгдэж байгаа л да. Өвөл зөнгөө л хийгдэж байдаг гэдэг аахгүй юу? Тийм байна. Энэ нөгөө дахианы бүрж шарсан дахиан гэсэн чинь илгээр ингээд бүрээд хийсэн байлаа шүү дээ тий. Энэ нь шүү дээ одоо бидний гаргасан гүзээгээр хүрэн гүзээ. Тий. Тэгсэн чи үхрийн гүзээг одоо бүрээд шараад ингээд бас өвлөө чинь бас санаа зовж байдаг шнаа. Ширээгээ зөвхөн өөрийнхөө засдаг гэсэн чинь тий чихэр арга тавих уу яах вэ гэд амгаланчаас асуужсэн. Чихэр жимс хоёр л тавьдаа ш. Бус юм нь бол яг одоо амгаланч өөрийнх нь одоо бэлдсэн тий өгөхөр тэмээний одоо тэмээнээс гарсан цагаан одоо бүтээгдэхүүн шүү дээ эдэнүүд бэлдсэн. Бас их гарын дүүтэй хүн багш маа. Одоо тэр өлгөөтэй байж шүү дээ. Үхрийн сархинаг лөө. Баг малтай. Энэ баг малтай сархинаг. Сархинаар одоо ингээд юм уут хийцсэн байж. Энэ одоо юунэ зориултаа уут юм. Энэ аярны уут. Тэгээд энэгээр одоо яг төрөл бүрийн хийж болно л да. Тэгээд одоо яг хийцэн байгаа нь бол аярны уут л. Харин тий ингээд яг ингээд цаохордоо сархинаг нэг. Тий, цаохор сархинаг байхгүй. Цаорж ярихад одоо асуудал байх тий. Тий, тэгээд ерөнхийдөө гайгүй. Элдвэр болцсон. Тий. Яг л хоёр дэшин татаад урчдаггүй л бол. Одоо оторны хөдөлт явуулдаг. Эсвэл одоо хоолын замд тээвэр мэвэр хийдэг ус ч юм уу. Тэгээд өөртөөхөө идэж уудаг аягийг дотроо хийчихэл. ч юм уу цүнхлэл явж байхад яг тохиромжтой л тийм тийм. Агенда сайхан битүүлээ. Одоо сайхан жил гарч байна. Масурган бүрмэн төдөөч.
сайхан хавартайгаан зодож байна. За. За. Манай өвлөдийг сайхан өвлүүлж байна. Цаас багтай ер нь дулаахан эртэл нэг жоох хүйтэрлээ. Тэр нь тумгайг үлдээ юм. Их сайхан. За тэгээд мөрөн жилдээ цугаараа хэрүүлэг сайн сайхан шинэ амраас тоо. За анчланга мөрөн жилдээ могоо жилийг өвлөг ингээ сайхан үлдэж байна. Мөрөн жилийг авартан ингээ сайхан золоосоо. Энэ авартагэд цаг гайбаа сайхан болох гэдэг. Өвлөн сайхан болсон чи авраа сайхан болох. Бид малан төллүүлээд юу ачвал төлөөн бүрээ авчихвал тэгээд малтын оны юу ч энэ доотлмөрч ойлгомжтой шүү дээ. Хавраа авсараа тэгээд тэрийг л давчихвал тэгээд юу малтын оны хөдөлмөрч үнэлэгдэж шүү дээ. Тэгэлгүй яах вэ? Аа тэгээд саржиндэн тэгээд сайхан шинжилгээ барай. За баяр. За мөрөн жилийн хамгийн ихний төлөвлөгөө юу вэ манай ундарч явах амгаланч өрд? За мөрөн жилийн төлөвлөгөө ерөнхийдөө бас нэг зөнд арай сүүлсэгтэйг арвчуулах төлөөн бүрээ авчаад тэгээд фермер маятай болж юу тэгээд ингээний фермертэй болж одоо тэгээд ерөнхийдөө манайх өөрийн гэсэн бас нэг нэрээ бүтээгдэхүүн тэ болоод байгаа. Ноо за. Ингээний сүүгчл цавлгаатайгаа, арвал цавлгаатайгаа, хормог цавлгаатайгаа. Тэгээд хайг шигтагаа. Ямар нэртэй бүтээгдэхүүн баг вэ? Улаанбаатарт очиод бас хайж олж өгч үзье. Самбат. Самбат центргөө тэгээд агуу байдгүй тий одоо нөөцлөгч байл центргөө байхгүй. Яг оргоор яг оргоор тэгээд эдгээр яг нөгөө өвлийн цагт болохоор юу яддаг л да. Нөгөө сөрөвний үйлрэлд болохоор муудахгүй. Одоо бол нөгөө алиач үйлрэлд байсан одоо нөгөө хөрвөгч гэж юм байгаа болохоор чи багштай бол юм буудахгүй шүү дээ. Сүүнээс усна. Сүүл бол гашилчих гэдэг нэг мөхөөс бусад юм бол одоо муудах ямар ч тийм тал байхгүй. Одоо нөө хөрвөгчөндөө хий чин муудах юм аа. Өвөл нь бол ингээс хэрүүхэн байчих юм чин. Тэгэхээр нөгөө яг боловсруулсан цагаан идэ гэдэг чи ер нь багштай бол нэг мууддаг байдаг шүү дээ. Гайгүй. Тэгээ сууд гэдэг чинь өөрөө гашилж байна гэдэг чинь тэр чинь яг оргоороо байж байгаа гэсэн үг байхгүй юу? Гашлалт нь удаан бөгөөд нөгөө хадгалалт их дааж байна гэдэг чинь л нөгөө ориг биш одоо заавал нэг юм химийн бодис холцсон байна гэсэн үг байхгүй юу? Тэр гашилж байгаа юм гэдэг чинь ориг байна л гэсэн үг байхгүй юу? Зөв. Тийм. Хамбург үйлдвэрлэл хайг нь болохтой зэрэг манай Этэти эхний аавшиг байгаа. НБА гэдэг нэрний ихний үсэг. Харуулгын автоочор мягмар сүрэн амгалан бямдрж гээд. Зөв. Гэрүүлэр ингээд 5 өнөө одоо нэг байгаа 5 өнөө эхний 5 өшөг орсон төвчлөлтөөр. Зөв. Эсэж яг тавсагдахгүй гэсэн сам гэж. Тэ. Тэгэл хүмүүнээс ах юм гэсэн. Тийм. Одоос орос тархив ч гэсэн одоо бас өргөх бүрээрээ орж бас амжихгүй магадгүй тий. Сэдвэрлэгцийг ашиглаад бас энэ сар шинийн босгон дээр бас нутгийн зоонлондоо сайхан мэнчилгээ өргөчихөө. Тийм. За ингээд ирж байгаа жилдээ нутгийн зоонлондоо бас сайхан өвлийг давсан одоо хөрөнгө хаврын мэнтийг дэвшүүлж төлөө бүрэн анх болтугай гэдэг ерөөсөө нутгийн зоонлондоо мэнчилгээ дэвшүүлж байна. За, намайг Далан зарлын сумын 3 дугаар агентлагт арга продюсер гэдэг. За, манай багийн хувьд бол 160 гаруй өрхийн. За, 450 гаруй хуантай. За, манай багийн хувьд бол манай багийн гэж ер нь манай сумын хувьд бол сайхан өнтөө сайхан өөл өнгөрч. За, өрөө хавартайгаа золгож байна. За, Далан зарлын сумын хувьд бол за говийн гайхамшиг хоёр бүхтэй тэмэг бол одоо өсгөх санаачлагыг маш сайн дэмжиж
жил болгон одоо аялал жуулчлалыг хөгжүүлэхээр аялал жуулчлал хөгжиж 9 жил болгон тэмээний баярыг хийж байгаа. За мөн манай сумын хувьд бол 1052 тэмээ таалуулсан амжилттай байгаа. Энэ жилийн хувьд бол за энэ тэмээг өсгөх энэ зорилгыг маань бас дэмжиж Монголын алт компани жил болгон батганд бонус хөтөлбөрийг бол жил болгоо хэрэгжүүлж байгаа. За энэ үйлсийг бас санаачлан хэрэгжүүлж байгаа Монголын алт компанид бас баярсныг талархснаа бас энэ даршрамд хэлье. За ингээд багийнхаа хамт олонд буюу болон Далан зарлал сумынхаа нийт ард иргэдэд ирж буйг гал морин жилдээ илгээрээ хамглан төглөөрөө төвшин хамглан байж сар шиндээ сайхан шинлээрэй гэж мэсгээ дэвшүүлж байна. За тэгээд өвлийг өнтөд авсны баярыг бид нараас малчтынхаа баярыг малчтынхаа хотон дээрээ тэ малчттайгаа тэмдэглэж чад маш их баяртай. Тэгээд та хоёртоос өнөөдөр бид бүхний хүлээж авч цайж за энэ сайхан битүүний бас баяраа хамтдаа тэмдэглэсэн маш их баярлалаа. Тэгээд маргааш шинийн нэгний одоо өдөр та бүхэн бас өөр ачнараа хүлээж аваад өнөртгөн одоо сар шинийн баяраа хийж эхлэнэ. Тэгээд бид идчихсэн ингээд эртхэн зам дөхий маргааш бас ээж авд очиж зовлгон. Тэгээд өнөөдрөөс та бүхэнтэй танилцсан маш их баяртай байна. Та бүхэн манайхыг манайхаар хүрэлцээрж засаж ирсэн уйлаас их баярлалаа. Та бүгдэд ажил хөдөлмөртөн олон их амжилт ширөөё. За тэрээр бацаахан уншуултгаа. Баярлалаа та бүхэндээ. Үндэсний өсөлтийн дугуйн дэлгэрүүлэгч Монголын үндэсний малчин лэц малчин гэр үлгээрхаа шинэхэн дугаарыг үзэж та бүхэндээ хүргэлээ. Монгол жилийнхаа хамгийн том дугаарыг Товногов аймгийн Далан жаргалан сумын 3 дугаар үеийн малчин сумын нураг Бямтарч гэж айдаас битгэн хүргэлээ. Ингээд үзэж та бүхэн маань илгээрээ их амгалан төрлөөрөө туршин амгалан сар шиндээ сайхан шиндээрээ үзэгчтэй гал морин жилийнхаа шинэхэн дугаараар үзэж та бүхэнтэйгээ хэрэгэд болцъя үзэгчтэй. Түр баярлалаа. За баярлалаа та бүхэндээ. За баярлалаа.